Чи мэдж байгаа шүү дээ. Одоо улсын мисүүдийг бид нар авчрах гад ямар их ажилтай байгааг. Би угаасаа тэр үндэсний ялч болох гоогүй. Би заяа. Угаасаа үндэсний ялч өөрөөр өсөж чинь. Наа хатаа царай бол царай. Би бол би. Муу бол муу бай. Бүх тал бүгсэн. Тайхан намайг шоолоо ингээд байна. Би угаасаа чимтэй болоогоо тийм нэг татаад байгаа юм заяа. Чааш. Чааш. Энэс нэг тэнцээ зохион байгуулсан юм шүү дээ. Тэгвэл чи дадлага шүү дээ. Яана. Чи тэг ямар дадлаг төрсөн? Чи ямар тэнцээ оролдоод болж ирсэн? Би 2004 оны сэтгэлийнхээ бяцхан мис. 2014-өөс 15 оны сургуулийн хүчин хэмжээний. Бодлоо хэлсэн юм байсан. За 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 ахын дүү ойлгохоо. Чи энэ аппликейшн бүгэлсэн юм байна шүү дээ. Тэгээ би энэ чи ганцаараа шийдэхгүй. Чи бид нар ярилцж байгаа чам руу эргээд ярих. Одоо ахын дүү чи юм сэдэхгүй байх юм. Уусаа ингэж хэлсэн. Юу юм наадах чинь? Яах ч байгаа юм бэ? За арай хэтэрч байгаа юм шиг байна. Ийм ерөөсөө биднэрт байхгүй. Мисээ тэнцээнийг ингэж ч авдаггүй тэгээд чи эн чинь хууль бус. Чи одоо энийг аваад гарахгүй бол би цагдаад одод үгүй шүү. Аа? Үгүй тэгэхгүй яа тийм бэ чи хүн ажил хийгээ сууж байгаа чинь.